найзууд мэзууд хүүхдүүд инээлхээс гадна өөрөө аягүй амар инээдэг. Аа, нөгөө нэг инээлх юм а ярихсаар бол өөрөө инээсээр дуусчих уу гэдэг. Гений өөрчлөлтгүй эрүүл хөрсийг сонгож тариалдаг цор ганц самар. Дэлхийд таашаагдсан амт Ганьон брэнд. За, сайн байна уу гэхдээ өнөөдрийн манай булганаас подкастын дахин нэг шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдөр манай зочноор бяцхан бүжигчин, жүжигчин мисс Индра оролцсон ирсэн байна. Хүлээн амна уу. Сайн байна уу. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, Индра сайн уу? Юу байна? Сайн уу? Сайн. Хойлоо чи сүлд хизээ олцлаа. Хойлоо чи нүү. Хойлоо бараг залан үтгэж байсан шүү. Уулзаа. Хамгийн тий? Тий. Амар утсан биш тий? Энэ бол миний олдсон нэгэмсэлэн дээр болсон төв. Тий, маш хүндтэй сайхан байлаа. Гэвч бодлоо чи маш ихтэй хүн. Хаан амьддаг. Араа ясаа гарах боллоо. Эсвэл вэ чи чимээ? За, би ивэн тэтгэгчээс тайлбарлая. За. За, манай ивэн тэтгэгчээр Ганьон Самар, тийм мөн юм шинэ ивэн тэтгэгч. Ээ, амар заяа зохиолчийн одоо ингээ өөрөө найруулж бичсэн одоо ингээ бичээр одоо бидний үеийн хүмүүстэд зориулсан тийм алдаа татхур тийм сар бүхнийг хэрхэн даван туулах уу нэг юм хүмүүстэд зориулсан ном байна. Тэгэхээр манайхаа уншаарай. Сэн цагаа юу байна? Ингээ чамаар явна да. Надаар уу тэгэл подкаст хийгээл байж лэн дөө. За, юуны төрөнд ингээд сахаа үзэгчид өөрийгөө бүтэн сайхан танилцуулаач. За, сайн байцгаана уу? Намайг Экваторын Индра гэдэг. Би одоо 12 настай. Би оюуны тулаг бүрэн дунд сургуулийн 6 байнг ингээд сурдаг. Ойрт яг юу хийгээд байна? Юурсаа ойрт нэр нь онц харагдахгүй. Ойрт уу би нөгөө нэг одоо дунд ангид орсон болохоор өмнөх одоо бага ангиудын хичээлүүдээс арай их хичээл нь жоох нэмэгдсэн талтай учраас хичээлдээ бас анхаарч тэгээ өөрөө өөртөө кантилцсан учраас одоо бас гадагшаа гарч чадахгүй тэгээд өөрөө өөртөө цаг зав гаргах нь одоо арай илүү болж байгаа гэсэн. Тийм тийм ингээл онлайн хичээл тэгээд даалгавар би даал тэгэл зөндөө юм байна шүү. Тийм. Йоо би хоёр юм ялхаг гарахгүй нэ. Royal Dance Mongolia тэгээ Moon Dance гэдэг юм. Тийм. Чи яг альт нь явд юм бэ? Аа би болохоор Royal Dance хамтлагийн багийн ахлагч. За, багийн ахлагч. Вау. За, Moon Dance гэвэл Moon Dance нь болохоор манай Royal Dance хамтлагийн багш нар буюу Халиуна Эрднийг хоёр багш маань байдаг. Тэр хоёр багшийн маань хамтлаг гэсэн. Тэхий аврахт явж исэн. Мундаг хамтлаг тийм. Чиний яг хамгийн анхны кино ямар кино? Анхны кино гэвэл Простараас гарч ирсэн. Ахаа. Простерийн хамгийн анхны уран бүтээл болох Сайн Ав гэд киноога. Ахаа. Чи ч гэсэн мэднэ тий. Би бас тэгж яг бодсон байхгүй. Чи яг хамгийн анх Сайн Ав кино тоолсон байндаа гэж бодсон. Тэр үе чинь өвөл зураг авчихсан билүү? Тий, өвөл зураг авчихсан. Тий, тэр үед тэгээд яг хэн одоо ингэ тий дүрээ бүтээсэн. Ер нь чамд яг тэр үед ямар хөө байсан бэ? Тэр үед дүрээ гаргахын тулд цохолоо уншаад би эмүүжин буюу таван хүүхдийн голынх нь байгаа. Яг ч эмүүжин дэмүүжин марлж байгаа гэдэг л шүү. Тийм. Үргэлжлүүлээ болсон тийм. Йоо, бодит амьдралаас сэдвсэн кино тийм. Тийм. Бодит амьдралаас сэдвсэн кино. Тэгээд би яг донд хүүхдийн буюу эмүүжингийн дүрийг бүтээсэн. Тэгээд эмүүжингийн дүрийг бүтээж тэгээд дараа хоёр дүүтэй, дээрээ хоёр ах ихчтэй яг айлын донд хүүхэд. Хөөх. Аа, хуучин машинд адилхан машин юм шти. Эл хаан. Оо, биш л юм шти. Тэр л нэг шүтлээ гэж. За, Али, миний хүүхдээ. Би чамайг нөө залуу мөртгөсөөс хоёулаач юм бас нэг хамт тоглосон шти. Кинонд дүр бүтээсэн. Энэ бол миний олдсон нэгэн шүтэн дээр гисэн төв.
маш хүндэлтэй сайхан байлаа. Гэвч удалгүй маш зөвхөн хүн хаан амьддаг. Араа ясаа гарах боллоо. Чи нөө нэг аюулсан монголчууд дорсон. Тийм. Аюулсан монголчуудад роялтай хамтлагаар орсон. Хамтлагаар орсон. Хэдүгээр байранд орсон бэ? Байр гэхээс илүү нөгөө нэг одоо үе үеэсээ 10-аас 5 шалгардаг нэг юмрхүү маягаар маш олон хүүхдүүдээс хүмүүсээс авьяастай хүмүүсээс шалгараад манай баг хураабуу өгөөд тэгээ тэнцээд тэгээ шилдэг 32 хүртэл явж чадсан. Шилдэг 32 хүртэл том амжилттай. Аа. Чиний үед яг ингээд мисс гэж яг ямар хүн бэ? Мисс яг ямар байх ёстой вэ те? Өөрийгөө зөв илэрхийлж чаддаг, биеэ зөв авч явж чаддаг. Миний мисс байр гэвэл би 2015 оноос онд цэцэрлэгтэй байхдаа ороод тэгээд багаас. Тийм. Тэгээд Мичкатайгаа хамт ороод би болохоор бүжигчин бяцхан мисс гэдэг номинацыг хүртсэн. За. Тэгээд тэр үеэс хойш ер нь Мичкат хоёр аягүй сайн найзууд болсон гэсэн. Аа одоо ингээ бүжиг бүжгэл гэдэг юм тий яг ямар төрлөөр бүжгэлт юм бэ? Би Монгол төжиг сурсан, сурдаг гэж сурдаг. Төлөө төжиг бүжгэлдэг. Тэгээд Royal Dance буюу Цингент Латин Америк бүжгэл. Латин Америк. Тэрийг бол сонссон. Чи нөө Питер Пэн жүжигтэй байсан гэсэн тий. Аа би бас өөрөө нөө тайсны жүжигтэй амар дуртай байхгүй юу? Тэгээд өөрөө пропкод оцсон чи харин өдрөө андуураад маргааш ноцсон байсан. Тэгээд амжиг واخгүй. Тэгсэн суул нь орох байсан. Чи ямар төрөй бүтээсэн юм бэ? Аа тэн дээр болохоор ABC гэж байдаг. Байсан. Тэгээд би А хэсэгт нь гол төрийг бүтээгээд за Б хэсэгт нь туслах төр болсон. А хэсэг хэсгүүдтэй юм тий. А Б гэдэг өөрчлөлт яваад идэв юм байна. Тэгээд А хэсэгт нь гол төр тогсон хүмүүсд нь Б хэсэгт нь туслах төрт харин Б хэсэгт нь гол төр тогсон хүмүүсд нь А хэсэгт нь туслах төр хэсэг. Тэгээд би А хэсэгт нь гол төр гэвэл тэндэр би эрэгтэй хүмүүсийн төрийг бүтээсэн. Эрэгтэй хүмүүс за. Тий. Тэгээд эрэгтэй хүмүүсийн төрийг бүтээгээд Майкл гэдэг нэг дэггүй сахилахгүй жоох хүүхдийн дүр бүтээсэн. Аа за. Эхтэй хүүхдийн дүр бүтээхэд яг чамд ямар байна? Аа Питер Пэнд болохоор яг өөрийнхөө насны жоох хүүхдийнх төрж байгаа учраас хоолойны үед бол гай байсан. Аа. Тэгээ хэрвээ жоох том дээшлийн насан дээр сэтэр бол бас жоох бүдүү дуурах болсон байж магадгүй. Майкл дээр болохоор жоох хүүхд болохоор тийм асуудал байгаагүй. Тэгээд гэхдээ жоох хүүхд хэр бүр жоох хүүхд тийш тий. Тэгээд яг л тэгээ жоох хүүхдийн зан арааш нь тэгээд амьдрал дээр яг ямар байдаг вэ? Тэрийг жүжигэн дээрэ гарахыг илүү оролцсон. За. За, манай зохиолч ээ амар заяа зохиолч юм аа. Өөрийн зохиосон тий одоо нэг гадаадаас Монгол руу орчуулаагүй яг өөрөө зохиосон зургийн хүртэл Монгол зураг зурсан юм нэг 6 бот ном байгаа. Мөн Ганиа Самар гэж байна. За, манай интриг одоо ингээд яг өөрийн ингээд ирээдүйтэй заавар болно гэсэн хүсэл мөрөөдөл тэмүүлэл ямар нэгжлэлтэй болох уу тэр тухай бас сайхан өнөөдөр хүмүүстэй уулзаач. За мөрөөдөл хүсэл зориг гэвэл миний мөрөөдөл гэвэл би нөгөө багасаа айгүй урлаг туртай. Одоо ч гэсэн туртай тэгээ хайртай хүсэж явдаг. Тэгээд тэндээ айгүй дурладаг. Тийм учраас би бас том болоод ирээдүйд урлагийн болё гэж боддог. Тэгээ урлагийн дотор би дуучин болохыг хүсдэг. Дуучин. Аа. Гэтэ чи чинь одоохондоо бүжгэлдэг, жүжиглдэг уу гэсэн тийм. Аа, дуучин болоё гэж мэдээж хүсэж байгаа юм байна, тийм үү? Тийм. Аа. Гэтэ би яг урлагийн хүн гэдэг дотроо дуулдаг, бүжгэлдэг, жүжиглдэг ингээд нэг бараг нийт авьяасыг эзэмшдэг. Бүгдөлийг хийж чаддаг. Аа. Тийм ирээдүйд гоё хүмүүсийг инээлгэж, ад шагалтай байлгах. Тийм хүн болохыг хүсдэг. За, манай дараагийн асуулт бол нэг ийм асуулт байна. Одоо хүүхдэд нөө нэг ер нь их мөнгө хадгалдаг шүү дээ. Тийм ингээ хадгаламж гэдэг сэтгэв. Чи ер нь өөрө хадгаламжтай юу? Хадгаламж бол байгаа. Аа, мөнгө цуглуулах тий тэр тухай бас байж та. Аа, би гэхдээ гаханда мөнгө цуглуулдаг. Тэгээд 7-7 хоногоор эсвэл хоногоор нь ингээл өөртөө гарсан нэг 500 төгрөг чалтгаа хийчихдэг. Тэгээд нэг өдөр хийсэн 500 төгрөг нь одоо жилийн дараа ч юм уу магадгүй 2-3 сарын дараа тэр нь 50,000 болсон байдаг тий 500,000 болсон байдаг. Манай өвөө эмээ хоёр бас ярьдаг л та одоо гэл зүгээр л юм жижиг шажиг тий юм аадах юм бол хизээч хүн мөнгөтэй болохгүй гэж ярьдаг л та тий. Ер нь өөрөө нэг жижиг шажиг юм аадаг уу?
За хаяа бол ахгүй гэж бол хэлж чадахгүй. А ер нь. Тийм ер нь бас ахгүй авдаг. Гэхдээ өөртөө хэрэгтэй зарцуулагдхаар юм ахыг илүүд үздэг. Хэрэгтэй зүйл ахгүй хэрэггүй юм бол нэг онц биш. За манай нэвтрүүлгийн хамгийн сүүлийн асуулт. Би энэ асуултыг зөөе. Одоо оролцогч бүрээс дандаа асуудаг. За энэ асуулт нь болохоор одоо хүүхдүүд бидний толгомж байгаа асуудлыг томчуудад хэлэх үг надад байна гэсэн сэтгэл өрнө. Шинэ тухай яг юу гэж бодож байна? Би болохоор өөр аль юм баг? Дэрэний ихчтэй. За. Аав ээжүүдээ, эцэг эхчүүдээ хүүхдээ сайн сонсоорой, ойлгоорой, ярилцаарай гэж хэлмээрээ. Тэгээд дуртай зүйлийг хийлгэж хамт өдрийг өнгөрөөж, тий? Хөгжилтэйгээр хамт байх ихчээгээрээ гэж хэлий. За, өөр хилээг үлдсэн юм байна. Манай одоо үзэгч хүүхдүүдэд зориулаад тий нэг тодорхой мессеж өгөх. Тийм. Окей. Зөв гэвэл одоо начиг мөн бусад авист хүүхдүүчийг чи дуулахыг хүсэж байгаа, бүжгэлхийг хүсэж байгаа, жүжиглэхийг хүсэж байгаа том болоод дуучин, бүжгчин, жүжигчин болый гэж боддог, мөрөөддөг байвал би чамд нэг зөвлөгөө өгье. Тэр зөвлөгөө нь юу вэ гэвэл өөрөө чи ямар бай нэгэн тэмцээнд оролцоод үзээрэй. Тэгээ яа хичнээ хожигдсан ч унсан ч битгий сэтгэлээр унаарай. Тэгээд цаашдаа үргэлж тууштай шаргуу хичээллэрээ дуулан секцэнд сайн яваарай гэж хэлий. За, Индрада манай подкаст өрлөгийг бүлийн авсад үнэхээр их баярлаа. Ирж оролцсонд баярлаа. Намайг ч гэсэн яг энэ подкастндаа гоё зорж ирүүлээд тэгээд гоё хамт ярилцаад бас хөгжилтэйгээр жоохон цэлтгэх хугацаа хамт өнгөрүүлсэнд маш их баярлаа. За, манай үйлдэгчийн гарын мөнгөлөг. Ганьон самар байгаа. Баярлаа. Аа, мөн манай амар заяа зохиолч юм аа өөрөө зохиолсон. Номны 3 батнаас байгаа. За. За, ингээ хайрцгаана. Үнэхээр гоё нам байна. Йоо, Индрада нэг бэлгтэй. Хоёлаа нөгөө зур дараалсан шүү дээ. Тийм. Тэгээд тэр доор нь угаалгаад ингээ аяган дээр нь. Ямар гоё юм бэ? Улаанаас подкаст. За, баярлалаа өдөдөө, баяртай. Баяртай. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Гений өөрчлөлтгүй эрүүл хөрсийг сонгож тариалдаг цор ганц самар. Дэлхийд таашаагдсан амт Ганьон брэнд.